80 насны ойн хүндэтгэлийн цайллага урилга. Төр улстай үнэлэгдсэн, түмэн ардтай хүндлэгдсэн, түүх шастрт нэрлэгдсэн, ах дүүдээ өмг болсон, ач гучтай түшиг болсон, ачит буурал та минь. ертөнцийн олны ахмад нь болж, 9 хүсэл нь ханан жаргаж, эрен сүүдэр зэрэгцсэний ерөөлтөө найрыг үүсгэж байна. Архангай аймгийн Тариад сумын уугуул хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонт эрүүлийг хамгаалахын тэргүүний ажилтан, улаан загалмай нийгэмлэгийн тэргүүний ажилтан Жавзан долгорын бүжигийн 80 насны ойн хүндэтгэлийн арга хэмжээ. Эрхэм хүндэт таныг хайртайж Жавзан долгорын бүжигийн 80 насны ойн хүндэтгэлийн арга хэмжээнд зочлон ирж, ерөөл буйнаа хайрлана уу хэмээн хүндэтгэн урьж байна. 2025 оны 10 дугаар сарын 12-нд 15 цагт хаяг Чулуун овоо Номин орох замд хүндэтгсэн үр хүүхэд ач зээнараас нь утас 99 29 65 18 88 тэгнэг 70 60.